Хүний тал болсон махан бий бол ажиллах хүчгүй юм. Хэрвээ би өөрийнхөө амьдралдаа ямар нэгэн зүйлийг өөрчлөх хэрэгтэй бол миний амьдралд ямар нэгэн хүлээс байгаа бол миний зүгээс ингэж хэлэх болно. Бид бол бурхны хамтрагчид юм аа. Бурхан бол нэг тал нь, хүн бол бас нэг тал нь юм. Миний зүгээс би хизээч өөрийгөө хэрхэн өөрчлөх вэ? Эсвэл нөхцөл байдлаа хэрхэн өөрчлөх вэ гэдэг ухаалаг төлөвлөгөөнд ганцаараа оролцдоггүй. Миний талаас бурхны хий гэсэн зүйлийг өдөр бүр хийж, харин хийж чадахгүй зүйл дээр бурханд найдвараа тавьдаг. Хэрвээ чи миний асуудалд анхаарлаа хандуулах юм бол би чиний асуудалд анхаарлаа хандуулах болно гэж бурхан миний зүрхэнд хэлснийг тодхон санаж байна. Та бурхны ажил санаа тавь. Тэгэл бурхан таны асуудлуудад санаа тавина. Тэгэхэр бие хинэн захран гэдэг бол сайн зүйл. Заавар зөвлөгөөч сайн зүйл. Бидний төлөвлөгөө үргэлж буруу байдгүй. Харин бурхан тань тандаад чиний төлөснөөс өөр төлөвлөгөө надад байна гэж хэлэхэд та өөрийнхөө бүх зүйлийг хайж гэж хэлэхэд та өөрийнхөө бүх зүйлийг хайж чадхад бэлэн байх хэрэгтэй. Амен. Сүүлийн жилүүдэд ялангуяа өнгөрсөн жилүүдэд зарим хүмүүс би энэ бүхнийг хийлээ. Би бүх зүйл дээрээ л хичээлээ гэж хэлхийг их олон сонссон. Би сүмд байсан. Би сүмд үйлчилсэн. Би эмчилгээний хөтөлбөрт явсан. Би зөвлөгөө авсан. Би чөлөөлтөнд орсон. Бүх зүйлийг хийсэн. Гэтэл надад одоо ч гэсэн хүлээс байна. Би чөлөөлөгдөх хэрэгтэй байна. Тэгэхээр та нар намайг одоо сайн сонсоорой. Ягаад гэвэл энийг сонсох нь маш чухал юм шүү. Та эдгэрийг бүгдийг гүйцээсэн байж болно. Харин та ариун сүнсээр өдөрдуулаагүй байж болох юм. Юу гэсэн үг вэ? Тийм ээ. Хин нэгэн сүмд ирээд Библийг би бүтэн жилийн турш уншлаа гэж хэлж болох юм. Бүтэн жилийн туршид Библийг уншина гэдэг бол гайхалтай сайхан зүйл боловч та ямар нэгэн зүйлийг сураагүй юм уу? Ямар нэгэн зүйлийг тэндээс авч үлдэж чадаагүй бол та үнэхээр сурсан зүйлээ амьдралдаа хэрэгжүүлээгүй үлдээгүй байна гэсэн үг. Хин нэгэн энийг хий гэж хэлсэн учраас та энийг заавал хэрэгжүүлэх ёстой. Та юу уншиж байгаа да? Хизээ уншиж байгаа да? Анхаарлаа хандуулахгүй бол та энийг дуулууртай дагаж чадахгүй. Та энд байхын тулд өчөөхөн ч гэсэн зүйлийг хийсэн байгаа. Харин та ийм зүйл хийгээгүйгээр энд байж байгаа бол суралцаад юу сурсанаа гараад хэрэгжүүлэхэд бэлэн байх ёстой гэдгээ мэдчихэв үү? Хин нэгнийг өөрчлөхийн тулд биш, харин зүгээр л энд бай. Бид хэрхэн амьдралаар зөв амьдарч бурхан далдрыг өргөхийг суралцахын тулд сүмд явдаг. Би хувьда бид хэрэгжүүлж болох маш олон төлөвлөгөө, загвар, схемийг мэднэ. Бид хин нэгнийг дуудаад, надад нэг ийм төрлийн асуудлууд байна, харин чамааг энэ асуудлаас салсан гэж сонслоо. Хэрхэн энэ асуудлаас салсан бэ гэж асууж болох юм. Гэхдээ би та нарт нэг нууцыг хэлье. Та хин нэгний хийснийг яг дуурай хийгээд таны асуудал шийдэгднэ гэсэн үг биш шүү. Та намайг сонсож байна уу? Бид бусдын хэрхэн асуудлаа даван туулсан арга замуудыг сонсож тэднээс суралцах гэж маш их цаг заваа үрлээ. За яаж ингэж жингээ хайч чадваа? Эмэгтэйчүүд ингэдэг шттэ. Хин нэгний хийсэн зүйл танд үр дүнгээ өгөхгүй гэж би хэлэх гээгүй. Харин нэг л зүйлийг хэлье. Бурхан л таныг чиглүүлж удирдаагүй бол та юу ч хийсэн үр дүнгээ өгөхгүй. Харин бурхан таныг удирдах чиглүүлсэн бол энэ танд үр дүнгээ өгөх болно. Бид хүмүүсийн хийсэн зүйлийг даган дуурайж маш их цаг заваа зориулдаг шигэ бурхан тандан энэ нөхцөл байдал донд та намайг юу хийгээсэ гэж хүсэж байна гэж асууж түүнд цагаа зориулах хэрэгтэй. Би бурхны дуу хоолойг сонсож чадна гэдгээ мэддгүй шттэ гэж хэлж болох юм. Тэгэхээр бурхны дуу хоолойг сонсно гэдэг нь юр бусын хачирхалтай зүйл биш юм. Та ямар нэгэн хачин дуу хоолойг сонсно гэсэн үг биш. Харин ойлголт танд бий болох болно гэсэн үг юм. Та зүгээр л ойлгож мэднэ гэж. Та зүгээр л ойлгож мэднэ гэсэн үг юм. Би та нарт хэд хэдэн энгийн жишээ хэлэх юм бол та нар энийг ойлгох байх л да. Юуны өмнө би бондгордуу хөхөд байсан. Тиймээс би хоолны дэглэм барих ёстой гэсэн сэтгэлгээ надад байдаг байсан. Та ч гэсэн дэглэм барьдаг бол үнийг мэдэх байх л да. Айл болох бага идэх, бүр идэхгүй байх юм бол жингээ хайч чадна гэж боддог байсан. Тиймээс ийм байдал би бүр хөвшчихсэн ийм сэтгэлгээ томчуудад хүртэл байдгийг та нар мэдэх байх. Одоо хэрнээ би удаан хугацаагаар юм идэхгүй байдаг. 20-30 настай болоход та ийм сэтгэлгээтэй дадал хөвшөлтэй байж чадна. Харин нас ахих тусам энэ байдал нь таны залуу байсан үеэс илүү их өөрөөр танд нөлөөлж эхэлнэ. 4 юм уу 5 жилийн өмнөөс би ариун сүнснээс ойлголт авсан. Удаан хугацаагаар юм идэхгүй байх шаардлагагүй. Харин 2 юм уу 3 цаг болоод бага хэмжээгээр ямар нэгэн зүйл идэх хэрэгтэй гэж ойлгосон боловч үүндээ би бол тэхийг хүсээгүй.
Яагаад гэвэл өдрийн туршид юм эдснээс нэг удаад маш их, маш сайхан хоол эдсэн дээр гэж бодсон юм. Би бүгдийг эсвэл юу ч үгүй гэдэг төрлийн хүн юм шиг байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэвэл бүхэл өдөржингөө юу ч идэхгүй байж байгаад идэх болохоор нэг дор юу ч хамаагүй иддэг гэсэн үг. Ийм байдал минь намайг унтаж чадахгүй төрөгдөг. Харин миний бие махбод надаас илүү ихийг зохицуулдаг учраас би сандал дээр сууж байгаад л бүхлээрээ унтаад өгдөг. Шүлсээ гажуулаад л Дэвид хоёр кино үзэх байсан бол тэр намайг уцаар дуудаж чи надтай хамт цаг өнгөрөх юм уу үгүй юм уу гэж асуудаг. Тэгэхээр одоо намайг сонсоорой. Би ингэдэггүй шүү. Би ийм зүйл хийдэггүй ай хийдэггүй. Хизээ хэр их хоол идсэн минь ямар ч хамаа байхгүй. Тэр ч бүх хил би диважин руу явах уугүй юу гэдэг ч хамаагүй. Харин би бурхны дуу хоолойг сонсоогүй үедээ халуун байдлыг мэдэрдэг. Та нарыг хідэн илүү ихийг мэдэрмээр байна. Би та нарт нэг зүйл хэлэх үү. Хэрвээ та бурхны дуу хоолойг сонсож эхлэх юм бол та илүү сайхан байдлыг мэдрэх болно. Та нарын зарим нь орой орондоо орохдоо илүү сайхан зүйлийг мэдэрдэг баха. Альвэ? Та нарыг хідэн эрт унтах дуртай бай. Хідэн дургүй бай. Та тэгвэл тийм сайхан зүйл мэдэрдэг юм байна. Та нарыг хідэн хийж байгаа зүйлээс илүү хэмжээний ус уудаг бай. Гэхдээ та ус уух нь үнэхээр сайн зүйл гэж боддог уу? Окей, хичээл дээ оръё. Та бурхныг сонсох хэрэгтэй. Хэрхэн бурхныг сонсдог юм бэ? Энэ талаар мэдэхгүй шүү дээ гэж надад битгий хэлээрэй. Бурхны дуу хоолойг сонсно гэдэг нь ямар нэгэн зүйлийг хийх ёстой болон ёсгүй талаарх ойлголтыг авна гэсэн үг юм. Энэ бүх зүйлийг бурхнаас сонсож байна гэдэг нь гайхамшигтай гэж би боддог. Үу! Бурхан надад ингэж хэллээ. Би тэнгэр элчийг харлаа. Үгүй ээ. Энэ бол яг л би одоо унтах хэрэгтэй байна гэж хэлж байгаатай адилхан юм. Орондоор эсвэл хаашаач явсан. Байн хоцорч байдаг хүмүүсийн талаар юу бодож байна вэ? Өө, бурхан минь надад үүнтэй адилхан нэг хүлээс байна. Магадгүй би энэ талаар их оройтож зөвлөгөө авж байгаа байх л да. Миний асуудал яг юу гэдгийг би мэдэхгүй байна. Би зүгээр л альва зүлд цагтаа л очдог болмоор байна. Надад үнэхээр тусламж хэрэгтэй байна. Надад чөлөөлөлт хэрэгтэй. Та миний төлөө залбирч өгөөч. Харин бурхан танд аль хэдийн бараг л 10 удаа. Орой унтахаасаа өмнө өглөө явахдаа жаахан л бэлтчих. Гутлаа бэлт. Гүлхүүрээ хаа нэгэг мэдчих. 5 минутын өмнө гэрээс гарах гэж байхад утас дугуурлаа битгий ав гэж хэлсэн баха. Альвэ? Би үнийг хэлж гинөө. Эсвэл зарим төгс хүмүүс явахдаа багхын чулуу тоос шороо үлдэж болно шүү дээ. Би та нарт нэг нууц хэлэх үү. Таныг эргээд ирэхэд чинь тэр зүйл байж лээ шүү дээ. Та явхаасаа өмнө энэ хэрэггүй зүйл битгийхээ. Тэр зүйл таныг эргээд ирэхэд тэндэ байж лээ шүү дээ. Тийм болохоор хэрэггүй зүйл хийж хоцрохыг бүү зөвшөөр. Хүмүүс танаас хамааралтай байж чадахгүй. Та хүмүүст хэлсэн үгээ биелүүлэхгүй байна. Та шудраг биш үү? Тэгээд та буруутай сэтгэл мэдэрч байна. Гэтэл та буруугүй шүү дээ. Харин та юу хийхээ мэдэж байсан бол буруутай байх байсан. Гэхдээ таны сүнс үүнийг хийхийг хүсэхгүй байгаа учраас. Яагаад гэдгийг та мэдэхгүй? Яагаад гэвэл бид өөрсдийнхөө зүгээс энэ тал дээр загалмай дээр очихыг зөвшөөрдөггүй юм. Есүс загалмайгаа үүрээд намайг даг гэж хэлсэн. Энэ мэдээч хэрэг бид загалмай дээр нас орох хэрэгтэй гэсэн үг биш. Гэхдээ би энийг яагаад хэлээд байна вэ гэхээр энэ зүйлд хоёр тал байгаа гэж би боддог. Би энд ирээд иймэрхүү байдлаар харснаа хүмүүсээ. Есүс загалмай дээр нас орсон гэж хэлж болно. Харин энэ зүйлд нөгөө тал байгаа гэж би боддог. Магадгүй энэ талыг үй үй хийх хэрэгтэй тийм тал байх. Энийг хийхдээ Есүс миний төлөө юу хийснийг дурсан санаж, магадгүй өөртөөгөө ажиллах хэрэгтэй тэр тал байж болох юм. Бүх зүйл тааламжтай болохгүй ч гэж болно. Бүх зүйл амар хэлбэр болохгүй ч гэж болно. Гэхдээ л амьдрал таныг хүлээж байна. Амьдрал намайг хүлээж байна. Бид энийг алдах ёсгүй. Тийм ээ, би тэгээд л эхэллээ. Харин миний дотор нэг зүйл 3 сарын өмнөөс болж эхэлсэн байсан. Юу вэ гэвэл миний толгой эргэж, бие минь сулраад, зүрх минь дэлсэж, би маш их хүлэрсэн юм. Бараг л нэг цагийн дотор бүх юм болоод өнгөрлөө. Өө, бурхан минь, зүрхний ямар нэгэн өвчин байх шиг байна. Юу болоод байна? Дараа нь би хідэн өдрөл яг тиймэрхүү байдлыг мэдэрлээ. Тэгээд би бурхан минь, юу болохоо байчихоо, юу буруу болоо гэж залбирсан. Энэ бол цусан дах сахарнаас болж байгаа юм байна гэж би бурханаас мэдэж авсан юм. Би зөв цагт хангалттай сайн хоолдгоо байсан. Тэгээд л тогтмол хугацаанд идэх хэрэгтэй гэж байсныг саналаа. Би танарт эрүүл мэндийн хичээл заах гэж хичээгээгүй шүү. Энэ бол би хэрхэн бурхныг сонссон талаарх хичээл юм. Би нэг л зүйлийг онцлохыг хүсэж байна. Хэдийгээр бид бурхныг сонсдогч нөгөө л мухаг үйлдэлүүдэд хийсээр л байдаг. Мухаг үр тариад л мухаг ургац сурааж явдаг. Та надтай хамт байна уу? Энэ бол энгийн зүйл л дээ гэж хэлэх гээд байна. Хэрэв би амьдралдаа мухаг үр тариадлах юм бол би мухаг ургац сурааж авах.
ийм ургацынхаа төлөө гомдлох ямар ч шалтгаан байхгүй. Үүнийг сүнслэгжүүлэх ямар ч шалтгаан байхгүй. Оо, бурхан минь, юу болохоо байцгаад байгаа юм бэ? Би үнэхээр ойлгохгүй байна. Би сайн мэдээг тарааж таны хүмүүст туслахыг хичээж байна. Гэтэл миний би ийм байдалтай байна. Юу болоод байгааг би үнэхээр ойлгохгүй байна. Тийм ээ. Таас ингэдэг үсттэй. За, тэгэхээр энэ бол сахар гэж би бодож байна. Энэ бол сахарнаас болоод байна гэж би мэдчихсэн. Цусандх сахар багдснаас болоод байна гэж би бодсон. Цусанд сахар яаж нэмэгдүүлдгийг би мэднэ. Тэгээд би сахараа нэмлээ. Тэгээд сахар байх ёстойгоос арай илүү боллоо. Гэхдээ тийм сүртэй хэмжээнд авч үзэхээр их болч нэмэгдээг байлаа. Гэхдээ л анхаарлаа хандуулах үс хангалттай боллоо. Тийм учраас би эмчид үзүүлэхээр цаг тохирлоо. Болсон бүхэл үйл явцаа би эмчид хэллээ. Эмч надад тийм ээ. Энэ таны сахарнаас болж байна. 2-3 цаг тутамд тооллох хэрэгтэй. Тэгж ажил таны асуудал шийдэгдэн дээ гэж хэлсэн юм. Үүндээ бол би энэ зүйлийг аль 5 жилийн өмнө мэдсэн байсан шүү дээ. Намаг сонсдоо. Юу хийх ёстойг минь бурхан надад хэлсэн байсан шүү дээ. Та нар намаг сонсож байна уу? Бидэнд ямар нэгэн зүйл тохиолдохоос өмнө бурхан бидэнд болох зүйлийг харуулдаг гэж би итгэдэг. Харин бид асуудлыг зогсоодгүй. Өөрсдийнхөө зүйлийг хийсээр л байдаг. Ярьсаар л байгаад асуудлыг хүлээж авдаг. Альвэ, та нар аль хэдийн гэртээ харьцсан байна уу? Таныг авчрахын тулд тийшээ явах ажил надад битгий удаарай. Өөрийгөө халамжлах. Гэр бүлийн асуудал гээд үүнтэй адилхан зүйлүүд болоод л байна. Бүсгүйчүүдээ бурхан та нарт нөхрийнхөө өмнө ухаантай яриаха болооч ээ гэж хичнээн удаа хэлсэн билээ дээ. Би үнэхээр үнийг хэлсэн билүү? Мэдхгүй байна л да. Бурхан заримдаа над дээр хурц ирдэг. Аль вэ? Хамтдаа тэнд амархуу болох уу? Залуучуудаа та нар жаахан ичээд байна уу? Хэрвээ бурхан надад нэгүсэл өгөх юм бол яаж ийж байгаад би та нарыг бүгдийг нь энэ 7 хоногт эндээс гараад ариун сүнсээр удирдуулах шийдвэр гаргуулмаар байна. Хүмүүсээ, би үнэхээр чаддагсан бол тийм л шийдвэрийг та нараар гаргуулмаар байна. Хөөх, бурхан минь, би таних үү? Та миний төлөө асар их үнцэн төлсөн. Миний сүнсэнд хэрэгтэй бүх зүйл надад байна. Гайхамшигт амьдралаар амьдрахын тулд миний зүрх сэтгэлд бүх зүйл байна. Энэ бүх гайхалтай амлалтууд надад байна. Харин одоо би таны дуу хоолойг сонсох тал дээр л өсмөр байна гэж эндээс гарахтаа хэлээрэй. Та бурхны дуу хоолойг сонсох тал дээр өсөх тусмаа та алдаа хийх болно. Энэ бол та хэрхэн суралцаж байгааг харуулж байгаа явдал юм. Заримдаа та бурхнаас ямар нэгэн зүйл сонсно. Гэхдээ энэ бурхны дуу хоолой биш байдаг. Гэтэл та тэр зүйлийг хийгээд асуудалд орчихдог. Оо, бурхан минь, энэ таны дуу хоолой биш байсан байна. Би энэ зүйлийг дахиж хийхгүй. Та иймэрхүү байдалд орхолно. Би танарт нэг зүйлийг хэле. Ариун сүнс бүх зүйлд мань анхаарлаа хандуулдаг. Миний хувьд энэ бол бурхантай харилцах гайхалтай ойр дотн хувийн харилцаа. Бүхэл асуудалд анхаарч, бүх зүйлийн талаар халамж тавьдаг. Өглөө босход миний охин надад чили шүл хийж өгөхөд би их дуртай. Нэг өглөө Лаура надад яагаад шүл хийж өгөх ёстой юм бэ? Тэр өсвөр насны 4 хүүхэдтэй. Надад шүл хийж өгөхийн төлөө би түүнийг дахиад дуудах хэрэггүй юм байна. Түүнд ажил хангалттай байгаа шүү дээ. Тэгэхээр үгүй ээ, би үнэхээр энэ шүлэн дуртай шүү дээ. Гэхдээ эзэн минь, би түүнд ажил утахыг хүсэхгүй байна гэж бодлоо. 30 минутын дараа Лаура над руу уцастаад, өнөөгөө би танд шүл хийж өгөх үү гэж асуусан юм. Хөөх, ариун сүнс, тийм ээ, халлелуя. Юу гэж? Та ямар нэгэн зүйлийг хүсэж бодож болох юм. Тэр зүйлийг өчүүхэн жижиг зүйлийг ч гэсэн. Бурхан бас бодож байгаа гэдгийг надад мэдүүлж өгдөг юм. Маш олон хүмүүс тамхины, архины, хитэх идэх, сексийн, порнографийн, мөрөттэй тоглоомын хүлээсэндор амьдарч байна. Би нэг зүйлийг танарт хэле. Эдгээр зүйлүүд Христийн бичиж байна. Хамгийн харамсалтай зүйл бол бурхан тайртай тэр хүмүүст энэ асуудлууд байна. Тэд ямар нэгэн буруу зүйлийг санаатагаар хийхийг хүсдэг. Харин тэд яаж энэ хүлээснээс ангижирч эргчлөөнд гарахаа мэдэхгүй байна. Тийм учраас би энд маш хүчтэй нэг тунхаглалыг хэлмээр байна. Ингэснээрээ би энд байгаа хэн нэгнийг уурлахгүй байхаа гэж итгэж байна. Би зүрхээ судлан мэдсэн гэдгээ танд хэлье. Би үүнд итгэдэг. Хэрэв миний буруу байх юм бол
Би үүнд итгэдэг. Би үнэхээр буруу байх юм бол би энийг ч гэсэн хүндэтгэн үздэг. Хэрвээ хүлээсэнд байгаа хүн бурханаас хүлээснээс гарахын төлөө залбирх юм бол та эзний үгийг судлах болно гэж би итгэдэг. Мөн бурханы зааж өгсөн алхам бүрийг алдалгүй дагах юм бол таны хүлээсэнд байлгасаар байх ямар нэгэн зүйл байгаа гэж би итгэхгүй байна. Та магадгүй 100-100 эдгэрлийн хөтөлбөрт хамрагдсан байж болох ч та хүлээсэндор байсаар л байна. Та магадгүй 5,000 цагийг зөвлөгөө авахд зориулж 100,000 долларыг зарцуулсан ч та хүлээсэнд байсаар байх болно. Та ариун сүнсний удирдлагыг дагахгүй юм бол та хүлээсэнд байсаар л байх болно. Энэ үнэхээр боломжгүй, боломжгүй зүйл. Жишээлх юм бол би авдаа хүчрхийлүүлж байсан. Тийм болохоор бэлгийн харилцааны талаар надад сэтгэлийн зовлон байсан. Би энэ талаар нэг их анхаардаг байсан. Харин сайн гэр бүлтэй болохын тулд энэ талаар хайхрамжгүй байх нь тийм ч сайн зүйл биш юм. Тийм учраас өөрийнхөө хандлагыг би өөрчилж энэ талаар шинчлэх хэрэгтэй байсан. Зодоо миний хэлэх зүйлийг сонсоод намайг битгий чулуугаар шидэрээ. Яагаад гэвэл би унтлагын өрөөндөө ариун сүнсийг үрссэн юм. Энэ талаар та нар юу гэж бодож байгаад чинь би нэг л эргэлзээд байна шүү. Тийм үү? Окей, сонсооч. Та секс гэж хэлэнгүүт л ариун сүнс явчихдаггүй юм. Энэ бүхэн эзний санаа байсан. Магадгүй эдгээр зүйлийн талаар би сүмдэж яхан ч гэсэн ярих юм бол энэ дэлхий дээр бидний хийдэг бүх талдын зүйл үгүй болчих болох юм. Тийм учраас сайн ихнэр байх тал дээр надад байгаа асуудлуудыг шийдэж өгөөч гэж би залбирсан. Нилээд хугацаа зарцуулсан. Ихэнх зүйлс жаахан цаг хугацаа авчихвал би төгсгөл хайчдаг. Харин миний хувьд жаахан ч чадхаа ахиц дэвшил харах юм бол би маш их урам зориг ордог байсан. Би одоо ч гэсэн хүрхийг хүссэн тэр газараа очиогүй л байна. Гэхдээ л өмнө нь байсан би биш болчихсон байгаа. Ахиц дэвшил харах тусмаа тэдгээр өөрчлөлтүүд намайг урамшуул энэ бүх зүйлийг бурхан хүсэж байгаа гэдгийг мэддэг. Тиймээс ч улам цаашаа алхдаг. Би энд дэндүү их хувийн зүйлээ яриаггүй гэж итгэж байна. Хэр би ярьсан бол танд л туслахыг хүсэж байгаа шүү. Бид тэнд гэрэл асаахгүй шүү. Тэнд гэрэлгүй байх болно гэж хэлдэг. Намайг сонсооч. Би зүрхэнд минь юу байгааг мэдсэн юм. Тийм ээ, өнөө орой та гэрлээ асаалттай орхиорой. Харж гинөө. Та энд болж байгаа бүх зүйлийг ойлгох ёстой. Та нар надтай хамт байна уу? Энд бүх зүйл болсон. Үгүй ээ. Харин энд болж байгаа зүйлийг хараад та ойлгох ёстой. Намайг сонсооч. Ямар нэгэн зүйлийг хийлгэх гэж бурхан таныг удирдсан бол түүнийг хийх нэг үслээ. Тэр танд өгөх болно. Та нар намайг сонсож байна уу? Ямар нэгэн зүйлийг хийлгэхээр бурхан таныг чиглүүлсэн бол тэр танд би ч гэсэн тэр зүйлийг хийгээгүй байна. Би зүгээр л эзэнд өргсөн. Ойлгож байна уу? Би зүгээр л бурханд бууж өгч. Дүнд бүх зүйлээ тавьж өгсөн. Юу гэж би одоо өдөрт 2-3 цаг тутам тооллого тал дээр асуудалгүй байгаа. Би зүгээр л бурханд тавьж өгсөн. Хамгийн хөвгөлтөнд би 2-3 цаг тутам дидээд байхаар даргалах байх таа гэж бодсон чинь ингэж идснээс хойш би 1.5 кг-аар жингээ хассан. Төсөөлдөө. Би зүгээр л бурханд бууж өгсөн юм шттэ. Тэгэхээр сексийн хүлээс порнограф алив төрлийн хүлээсэнд байгаа хүмүүс тэнийг хэлмээр байна. Танаа гэрт нүүрэн дээр нь дотор хувцастай эмэгтэйн зураг өгөх сэтгүүл байна гэж үү? Хэрвээ та Христэд итгэдэг л бол хин нэгэн ломлогчийн танд хэлсэн хилээгүй. Та тэр сэтгүүлийг үзэж болохгүй гэж аль хэдийн мэдж байгаа. Та тэрнийг аваад зүгээр л хогийн савандаа хий. Битгий хар. Зүгээр л хай. Энэ бол ариун сүнсний удирдлага шүү дээ. Хэрвээ та архны асуудалтай бол найзтайгаа хамт битгий баар руу яв. Энийн оронд та юу хийхээ мэдж байгаа шүү дээ. Та нар надтай хамт байна уу?
Энэ бол бид юу хийхээ мэддгүй дээ биш. Харин хийх ёстой зүйлийг хийхийг хүсэхгүй байгаа л асуудал байгаа юм. Магадгүй бид амьдралдаа яахаа мэдэхгүй зүйлсүүдэд учирч болох юм. Харин та эзэнтэй хамт алхаж байгаа бол эзэн хариултыг өгч арга замыг танд зааж өгнө. Ихэнх тохиолдолд миний ярихыг сонсооч. Ихэнх тохиолдолд хэрвээ бид ариун сүнсний үдирдэмжийг дагах юм бол бидний хувьд маш том асуудлууд энгийн жижигхэн хариулттай байдаг. Тийм ээ, энийг хардаа бууж өгөх гэдэг үг нь өгөх, бууж өгөх, явуулах, өргөх, доош буух, уруудах, цагаан туг өргөх гэсэн утгатай. Хэрэв бурхан надад энэ жишээг 2 сарын өмнө өгсөнсөн бол би та нарын хүннийг бүрт чинь жижигхэн цагаан туг хийж өгөх байлаа. Ягаад гэвэл дайны талбарт хин нэгэн цагаан туг өргөх юм бол энэ бууж өгч байна гэсэн утгыг илэрхийлдэг. Харин бид өнөөдөр бурханд цагаан туг өргөх хэрэгтэй байна. Би энийг л харахыг хүсч байсан гэж тэр хэлэх баха. Харин би танд бууж өгч байна гэж хэлнэ. Би одоо үлдсэн амьдралаа өдөрт 2-оос 3 цаг тутамд юм идэх болно. Би бууж өгсөн. Би кола, кафеин, кофе зэрэг зүйлийг уухгүй. Харин би ус уух болно. Бурхан минь, би танд энэ тал дээр бууж өгсөн. Би шүн амарч явах болно. Би бууж өгсөн. Миний дургүй ямар нэгэн зүйл болоход би нөхөртөө элдв зүйл хэлэхэ болно. Альвай, би таны хэрэгцээнд нийцэж байна уу? Би бууж өгсөн. Би сэтгэлийн хөдөлгөөнөөрөө ямар нэгэн зүйл худалдаа авах болно. Би өөрийнхөө хандлагаас бууж өгч байна. Би өөрийнхөө зүрүүд амиа хичээсэн байдал бууж өгч байна. Окей. Би та нарт нэг асуулт асууя. Та нарын хідэн амьдралдаа ямар нэгэн зүйлтэй олон жилийн турш зурлалтанд тэмцэлдэж байна вэ? Тэгвэл яг одоо Бурхан танд хамтан ярьж байна. Харин та би бууж өгөх цаг болжээ. Бүх зүйлээ түнд өгөх цаг болжээ гэж хэлэхэд бэлэн байгаарай. Би энэ зүйлийг үнэхээр эргүүлээд гэртээ авч явмааргүй байна. Joyce, би явахаас өмнө энийг энд бурхан дүгмөр байна. Та нарыг хитэн ингэж хэлхийг хүсч байна вэ? Би зөв цагта зөв хүмүүс цугласан байгааг харж байна. Тийм биш гэж юу? Хэрвээ та нар ингэж хэлхийг хүсч байгаа бол суудлаасаа босохгүй юу? Хамтдаа залбирцгаая. Эзэнт бууж өгтгөө. Баярлалаа Есүс. Баярлалаа эзэн минь. Тийм ээ. Сонсооч, чи надад хамтдаж ингэж хэлнэ гэж юу? Энэ бол үнэхээр гайхалтай сайхан зүйл юм. Ахиц дэвшил. Бурхан энэ зүйлийг сайхан зүйл гэж харж байна. Бууж өгөх хэрэгтэй ямар нэгэн зүйл бидэнд байгаагийн төлөө Бурхан бидэнд дууралдгүй. Харин тэр энэ бол сайхан зүйл гэж хэлж байна. Одоо би залбирая. Та нар эдгээр зүйлстэй санал нэгдээсэй гэж би хүсэж байна. Аава, бүхэл нөхцөл байдлаа бид таны өмнө авчирч байна. Бидэнд байгаа асуудлуудыг бид өөрсдөө засаж залруулж чадахгүй. Бид яаж засах аргач болохгүй байна. Энэ талаар бидэнд ямар ч төлөвлөгөө байхгүй. Бид өөрсдөө чөлөөлж чадах хэмжээний тим стратеги байхгүй. Харин бид энэ бүх асуудлаа танд өгч байна. Таны өмнө бид бууж өгч байна. Зүгээр л таны дотор орхиж байна. Танд бууж өгч байна. Энэ нь бид сүнсэндээ ямар нэгэн шаналлыг мэдрэхгүй гэсэн үг биш. Харин та бидний нэг хэсэг болж та биднэр дамжин ажиллана гэсэн үг. Тиймээс бурхан минь, энэ орой бид танд бууж өгөхийг сонгож байна. Бид асуудлуудаа таны дотор орхиж танд өгч байна. Одоо та бидэнд нэгүүлслээ өгөөч бурхан минь. Та бидний дотор өөрийнхөө арга замуудаар ажиллаа хийж өгөөч. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Бүгдээрээ бурхандаа талархал өргөе. Өөрийн бодлоо төр татсуралцсан дотоод тулаандаа ялхад Joyce Meyer-ийн оюун ухаан тулалдааны талбар тохимол ном танд туслана. Хэрвээ та энэ номыг бэлэн болгох хүсвэл өөрт боломжтой бүхэл хэлбэрээр бидэнтэй холбогдорой.